Ау, сай байцгаана уу? За, Эдэн 100K-гийн шинэ дугаар хэлчихээн. Манай оролцогч бол За, сэтэс бүтээрийн мэдээж ихний тоглоом эхлэгч байна. Энэ ямар тоглоом бэ гэхээр За мэдээж зочны хүндлэн тэгээ хамгийн их нь CTS чи ихлээд ахуйч оролцоо. Ах юм бол мэдээж дөрмийн ёсоор 100 мянган төгрөг биднэр авна. За яваа. За амжилт. За 100 мянган үнэтэй бамрууш. Наач барьдгүй юм биш үү? Ер нь чи тэг түүхэндээ барьдгүй шүү. Тэр бол тийм болохоор за Оо, энийг хараа. Энд байгаа. Сая бол яг толгойн бүгдээр нь ингээд угасан шүү дээ. Аа, тэгэл. Май. Ой. Май. Уулна гэдэг чинь их өөр. Ой. Өчнөөс нь өргөөд толгойн тонгорно. Өчнөөс нь өргөөд толгойн тонгорно. Э. Э, энэ авцаа. Маш. Яа. О, наата. О. О. Та наасны чи бүксч байгаа юм да. Чү. О. Яа, за хамаагүй чангаа юм шүү. A few moments later. Матар авнаа. Одоо төлөвгүй ойлгомж. Нааш холгоор марга унтсан байгаа би бүксийн өргөөл тийшээ тонгорно. А бас тийм те. Бүксийн өргөн гэдэг чаас ухаалаг байшаа өгөө. Чи арай эсвэл тоглоос орцсон юм шүү. Аа. Оо, ноо. Бүксийн өргөхөл ястай байна. Наашиг таамаар ойрхон байна. Сатах юм шүү. Бүксийн өргөсөө. 100 мянга. Миний. Аа. Миний тоглоо. Энэ тоглоом. За, CTS-ийнхаа буйнараас анх удаага тоглоом авч үзлээ. Тэгээ бүксийн нөргөж унгаана гэдэг надад зааж өгсөн. За баярлалаа өгөө. Эхний тоглоом дээр би яллаа. За, юм зү. Йоо. Эхний тоглоом дээр бол би яллаа. Сэтгэл ямар вэ? Яах вэ? Боломж олгож би яллаа. Ялаж өглөө шүү дээ. Бас тийм тий. Чи яа баярлаа. 100 мянган төгрөг чи өөрт чинь өглөө тий. Йоо, маань сэтэс бол яг тэр матрны бүсгэж яг урагшлавч гэсэн. Тэгээ би матрны яг бүсгэсээс нь дэше шидэд авсан байгаа. За тэгээ хоёр тэмцээнд нь амжилт хүсье. Хоёр тэмцээ бол Зоо дэгтив байш шүү. За окей. За го. Good luck. Яа, ээ цаанасаа зөвхөн зөвхөн уучлаарай, уучлаарай. Зөвхөн Чу. За 100-ийг. Oh no. Чи чи бүр алдсан юм шиг. Чи ялсан баха. Ноо! Тийм ээ. 12 мод ихсэн. За. Нөө хоёр тэмцээд хоцсон ч жоох санаа зовдох юм. Оо яа ингэж ярихгүй. Одоо тэг яасан чи зөв санаа зовсон доо ялагдлаа малагдлаа гэх. Нөхөө балтаа. Таас тагасан тагасан. За.
Сүүнди тэнцээ энэ бол мэдээж энэ тоглоомын газар ирсэн бол заавал тоглолтын тоглоом байгаа. Энэ бол мэдээж одоо бүжгийн тайз. Бүжгийн тайз. За бид нар анх удаагаа одоо тоглох чинь. Одоо бүгдэнд нь амжилт хүсье. Амжилт хүсье. Ихдээ чи одоо бая сэтэс очих юм бол 100 сая төгрөг хочоод хайчлууд аваад хочих юм бол 200 сая төгрөг хочих бас боломж байна. Амжилт. Арай огт морцож ба. Ош, юу яаж хараа? Одоо үед хайчлууд аваадсан цай чимэг хожоо өгтэй. Хожир бол 100 аваараа заяа шууд. Ураа. Би нөөдөд хоёр зүрхжүүл чавна. Гэ одоо ара. Чи одоо юу ч хожоогүй юм чи одоо хайчлууд одоо хожих юм бол 100 мянган хожоод. Заяа. За. Ир хүн унаа л үз. Өсөрөө. Йоо. Ой, түүхэд юм байгаа бо гор дараач. Ямар амар аймаа явлаа юм бэ? За. За. Бороо. Хаач чудо. Таа. Яа. За. Чудо. Өнөө би ихтэй нэг дөрөв дараалж ажиллахгүй таашаа би тань. За. Бороо. Хаач чудо. Таа. За. Тэгээ манай өнөөдрийн дугаар тань манай СТ-с холбогдлоо. Орлоо да СТ-с тэ баярлалаа. Сэтгэл ямар вэ? Бас анх удаага манай дугаарт ороод бас дөрөв удаа хүн яг ингээд нэг ч хожилгүй өнгөрч. Аа. Сэтгэлээ хуваалцаач. Аа. Аа. За за. За найс нээшээ гараад сайхан кофе авч игээ заяа. За окей. Ийзи 100K юм аа нэг дугаар өндөрлөө. Тэг удахгүй дараачхан дугаараар оолцъя. Тэ энэгүү дугаар дээр оолцъя СТ-с тэ. Баяр хүргэе. Уу. Юу нь байна вэ? Хочигт байна уу? За.